Орой мэндийг хүргэх үзэгчдээ энэ дэсний ус мэдээлэл хөтөлбөрийн бэгмэр гаргийн дугаар эхлэж байна. Мэдээлэл нь очих анхаарлаа нуулна уу? Монгол улсад офшор дансны тухай хууль хэрэгтэй юу? Манийн хурл хурж эхэллээ. Жолооч нар авт болон өөрөө өгч тээврийн хэрэгслийн татвараа 6 сарын 1 гэхэд төлөх ёстой. Баялаг бүтээгчдийн ажлын байранд орж байна. Хуучин нисхийн байрлагыг авт тээврийн төвд аль бисаар шилжүүл өгчөө. Зөв сонголт дэлгүүр хямдралтай бэлгтээ удалтай зарлалаа. Next Electronics задгай талбай 30 хүртэл хувийн 5 хоногийн хямдралтай удалтай зарлалаа. Эдгээр уламжлалт мэдээллийн дэлгэрэнгүйд анхаарлаа нуулна уу? Мэдээлж байна. Саяхан олон улсын сэтгүүлчдийн ид болгосон Панамын баримтад Монгол улсаас 40 гаруй хүний нэр холбогдоод байгаа. Үүнд төрийн өндөр албан тушаалтуудын нэрч багтжээ. Манай улсад офшорын тухай хууль байхгүйгээс офшортнуудад одоо хүртэл хариуцлага тооцож чадахгүй байна. Тэгвэл зарим гишүүд офшорын тухай хуулийг өргөн барих гэж байгаа бөгөөд энэ талаарх иргэдийн байр суурийг бид сонслоо. Энэ талаарх мэдээллийг одоо хүргэе. 2013 оны намар улсын хурлын гишүүн Бацаантан тэргүүтэ ус төрчид төрийн өндөр албан тушаалтнууд татвараас зүгтөх хууль бусаар олсон хөрөнгөө гадаадын офшор бүсэд байршуулах нь элбэг усныг таслан зогсоох зорилготойгоор хуулийн төсөл өргөн барьсан. Энэ нь нийтийн албанд нийтийн болон хувийн ашиг сонирхлыг зохицуулах ашиг сонирхлын зөрчлөөс урьдчилан сэргийлэх тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төсөл юм. Тухайн хуульд хуулийн төсөл мэдээж энгийн нэргийн бизнесмэнүүдэд бус төрийн өндөр албан тушаалтнуудад хамаарх хуулийн төсөл болсон тухай хууль санаачлагчид хэлж байсан. Төсөл батлагдсанаар гадаадд дансда төрийн төшөөд авилгата тэмцэг газар заавал бүртгүүлэх ёстой болох юм а. Гэвч уг төсөл тухайн үед улсын хурлын төрийн байгуулалтын байнгын хорооны хуралдаанаар хилэлцэн ш дэмжлэг авч чадлагүй унсан. Өөрөөр хэлбэл тухайн үед хуралд оролцсон эрхэн гишүүд офшор төрийн өндөр албан тушаалтнуудын мөнгө байршуулах хадгалахыг дэмжсэн гэсэн үг юм. Офшор гэж татвараас нүүгддэг бүс гэж хэлж болно. Саяхан олон улсын сэтгүүлчдийн нэл болгосон Панамын баримтад Монгол улсаас 40 гаруй хүний нэр холбогдоод байгаа бөгөөд төрийн өндөр албан тушаалтуудын нэрч багтсан. Тухайлбал улсын хурлын гишүүдээс Сүв Батболд, Баярцогт, Цогтоотор, улсын хурлын гишүү Асан Батбаяр нарын нэр холбогдсон нь олонний анхаарлыг татаад байгаа юм. Эдгээр хүмүүсийн нэрс олон нийтэд цацагдсан ч Монгол улсад офшорын тухай хууль байхгүйгээс Панамын нууц материалуудад байгаа офшортнуудад ямар нэг хуулийн ариуслалт нэгч чадсангүй. Тиймээс офшорын тухай хуулийг санаачлагчид улсын хурлд дахин өргөн барьж хилцүүлэхээр болоод байна. Тэгвэл энэ хууль батлагдсан Монгол улсад мөрдөд хэрэгтэй юу гэдэг тал дээр иргэдийн байр суурийг сонслоо. Нууц талд ихаар чинь юм бол альгаахлууд ингээд нэг юм яриад байдаг шүү дээ тий. Тэр бол миний хувьд бол олоо зур тэр юникөө зур тэр коринга нууцлаа тэгж дарж байгаа бол тэр бол маш буруу. А зуар яг өөрөө юникөөтэй колмран хийгээ тэр арт юмдаа тийм күртэлтэй болоод өөрөө чи ч гэсэн данстай байж болно шүү дээ. Би ч гэсэн данстай байж болох юм даа. Гэхдээ бол тэр болох болохгүй нь би бас нэг сайн. Гэхдээ бол би булсан зөгөр болов гэж бодож байна. Шинэ юм бол усыг хурлд бол уруулсан дээр болов гэж би хэвээр боддог. Тэр чинь татвараас зайлсхийж татвар төлөхгүй. Тэрнээс л зайлсхийсэн бүрэн үйлдэл шүү дээ. Тэрвээ тийм көрөнгөтэй байгаад татварын төлөөд мундан байршилж болно шүү дээ. Гад хэдэн орн ч гэсэн татвартай байж болно шүү дээ. Одоо тэр хин Сумагийн Батбаяр ярьдлаа шүү дээ. Би барилдаж явах үедээ тэнд олон юм давтай байсан. Шангли үнэ гээд. Тэр бол болно шүү дээ. Татварын төлөөд юуган байршилж гэсэн байж болно шүү дээ. Тэгэхгүй миний ойлгож байгаагаар бол татвараас л зайлсхийсэн юм шүү дээ. Энд тэр хүний тэр 40 хүний байршуулсан гадаад байршуулсан тэр мөнгө байж тийм ээ ямар аргаар уусан байсан ч тэр мөнгө нь хэрвээ Монголд байрсан бол аль нэгэн газрын татвар төлжсэн бол тэр хамаахгүй шүү дээ. Одоо жишээлбэл Америкт амьдарчсэн амьдарч өчсөн л дээ. Тэгэлээ тэнд татвар гэдэг юм юу байдг вэ гэхээр манайх шиг ийм биш шүү дээ. Одоо 10 төгрөгийн үнэтэй юм авахд 50 мөнгөөр нэмдэг. Яг үнэн бичээтэй байдаг авахт нь 50 мөнгөөр нэмждэг байхгүй юу? Ийм ямар үчигт ингээд 50 мөнгө нэмждэг гэхээр татвар нь шүү дээ. Одоо тэр лангун дээр тавигдсан барааны татвар ч юм уу, одоо төрөөсөө төлдөг ч юм уу, тийм юм надад татвар дээ байсан шүү дээ. Аа, хууль орхон зэвэл дээ. Чинь хууль усаар ингээд энд альва нэг нь өндөр албан тушаалтнууд байд юм уу, малчин хүн авчдаад овшуулдаг гэсэн нэгэд гадаад юм уу гэж байхгүй шүү дээ. Тэгэхээр тэр чинь хэрэг зогцуулах нь зөв гэж байж байна. Тэнийш малчин хүн бол тэр чинь овшуулдаг тэнд авчдаад 10,000 малтай байсан ч гадаад та гаргаад өөрөөс нуугаад байхгүй шүү. Тэгэхээр офшор дансны тухай бас ойлголтыг ард иргэд ингээд цочм тий янз бүрийн байдлаар одоо хүлээж авч байгаа байх. Тэгэхээр энэ офшор данс одоо байхын зүйтэй байх. Гэхдээ Монгол хүн тийм данстай байж болно. Зүгээр тэгэхээр яг тэр дансанд ямар орлогоор очиж байгаа энэ төр гэдгийг нь бол бид шүүдэг хүмүүс биш тээ тийм ээ. Тэр офшор данс гэдэг нь одоо энэ бэдэлийн сувгууд дээр харахад л одоо нөгөө
төрөнгөө нууж гадаад байршуулсан тиймэрхүүл одоо хортой уршигтай юм гэсэн яригдлаа штэ. Тэгээд одоо нэг тэр хүмүүсийг авилгалтай тэмцэх газар нь одоо удахгүй ингээд шалгаж эхэлнэ гэж тиймэрхүүл юм ярьж энэ тэр. Тэр их хортой юм шиг санагч байна. Гадаад одоо ойрхон мөнгийг одоо гадаад байршуулал татвараас нуундар тулсан л тиймэрхүүл бодолтой гэж бодож байгаа. Тэр хууль бол одоо ёстой хурдхан л одоо баталулж хэрэгжүүлэх ёстой. Тэр боцогтч баярсогтч нь Бовлар дансаа зүгээр улсын хурлын дээд даргасан л чөлөөлөл тэгэл орчихсон. Тэгэд саяхнаас тэр 40 гэдэн хүн илчлэгчээдг нь одоо энэ одоо энэ их хурлын сонгуульд нэрийг дэвшүүлэхгүй байх хэрэгтэй. Одоо хуулийн нэм хариуцлах хүлээлж л одоо тэр хөрөнгөний болдгсон бол одоо Монголд авч ирж л одоо энэ кемэрлэлтэй үед энэ Монголдан байршуулах тэр мөнгө нэг гэж боддог шүү дээ. Олон улсын сэтгүүлчдийн ил олгосон Панамын баримтад Монгол улсаас 40 гаруй хүний нэр холбогдож олон нийтэд цацагдсан ч Монголд офшорын тухай хууль байхгүйгээс бас л баяр цогтын нэг нэгэл замхарч байна. Хуулийн дагуу ямар нэг наах зөвсөх боломжгүй гэсэн үг төрийн өндөр албан тушаалтнууд офшор бүстдээ мөнгө хадгалаад төсвөөс төрөө сулгаснаа гадаадд байршуулад явах эрхэн нээлттэй хэвэрүүлдэж байна. Тиймээс эрхэн баяр цогтч өнгөрсөн жилүүдэд офшорт марчин мөнгө санахыг оролцсонгүй. Мөнгө офшортой байршуулсан хэвээр төрийн өндөр дээд албан тушаалт залгарсаар байна. Тэгвэл энэ хуулийг батлан мөрдөх нь зүйтэй гэдгийг иргэд хэлж байна. Тэгэхээр офшорын хууль сонголын шоу болон замхарчгүй байгаасаа хэмээн хүсгэл үлдэж байна. Даргамэдэ 1-р ихэнх сарын шинийн 12-нд, 13-нд, 14-нд, 15-нд 40 аравжаадын хийдийн ламдар болон хөдөө орон нутгийн лам хургууд хуран чуулж 3 өдөр мааны нэг хурал хурж байна. Мааныг дүнчээр хурсны дараа шинийн 15-нд улаан уулаг тахих ёсол хийх юм байна. Монгол оронд 700-ны тэртегээс майны соёл гэж хэлж болох ус бүхэл бүтэн тогтолцоо бүрэлдэн тогтсон байжээ. Майн хөгжөөл, майны шүд, майны бүтээлгээд майнт толботой олон зан үйл ёс Монгол оронд дэлгэрсэржээ. Манай эрдэмт лам ховрох төдийгүй игэл хар хүмүүс майны бичлэгэл бүтээл хийх уламжлал 700-ны төрчид орчиж байна. Өндөр гэгийн зам базар майны дүнтөв савмаа буюу майны гүн нууц бүтээлийн арга хэмээх алдарт номыг бичсэн өнөө хүртэл Монголын сүм хийдүүдийн бүтээл хөтөлбөр олжээ. Жирийн олон монгол хүмүүс ч майны бүтээл, майнт тоолох зан үйлийг өргөн хэрэгүүлдэж байна. Харамсалтай 1930-аад оноос хойш энэ хүн ном бүтээлийн уламжлал тасраад байсан боловч эдүгэн их ус хэрэгж байгаа нь бидний асар их хөв завшаан гэх иргэд олон байна. Тэрчлэн нутаг нутагт өөрийн ая дангаар майны хөгжөөд уламжлал олон зууны туршид их дэлгэрч дөрвөн мөрчлөгүүдээр бурхан багшийн сургаал номоос оруулаад тахилтанд нь өм майны байдлын хумтар нэг олонтаа уншдаг байна. Ийхүү бүтээл бэлтгэл үйлчлэнээр олон хүн дорд муу төрлөөс авралан гитлэх гинэ. Өм майны бадмын хум гэсэн энэ 6 үсэг бол их улсын 6 зүйл хамаг амтны одоо тэр их улсын гэдэг байгаа 6 зүйл гэдэг маань одоо 6 төрөл хийтэн байгаа. Тэр бол одоо бурхан, тэнгэр, асуур, хүн, адгуус, бэрд, там гэсэн энэ одоо 6 төрөл хийтэнд одоо альва нэгэн одоо өөрийн хийсэн буян нүглийн одоо үрээр ингэж одоо төрж идэг. Тэгэхээр энийг одоо ерөнхийдөө одоо хураасан гэж ингэж хэлдэг. Тэрнээс гадна энэ майн гэдэг маань Жанрасыг бурхны одоо зүрхэнд харна. Жанрасыг бурхан гэдэг маань одоо яаж үүссэн юм бэ гэхээр одоо маш их одоо тийм энэрэнгүй сэтгэлтэй, нэгүсгүүд сэтгэлтэй бодис садба байгаад тэ амтны одоо тусыг үйлдээд тусыг үйлдэхдээ одоо маш их одоо тийм хүч гаргасан учраас тэр одоо бүх бурханд одоо хамтдаа тэр одоо тэр Жанрасыг бурхны шарвсны одоо сүв гэж одоо хүний одоо шарвсны сүв байдаг. Энэ одоо сүв бүхэнд нь одоо бүх бурхад ир шингээд авид бурхан одоо дээр нь залраад одоо энэ одоо Жанрасыг бурхан одоо бүтээ тэр үед одоо гаргасан одоо ийм одоо хүчтэй тарин ном юм байна. Тэгэхээр энэ маань гэдэг бол ерөөсөө л бүх бурхтын одоо тэр бурхан багшийн одоо тэр бурхан багши одоо 4008 төмөн номын цогцын одоо хураангу гэдэг нь энэ бүх бурхад одоо ингэж шингэж одоо хамтаар бүтээсэн учраас одоо ийм хүчтэй одоо тарин ном гэж ингэж одоо үздэг юм аа. Хуучин нь одоо дээдсүүд хөгшөд мөн юу гэж ярьдаг байсан бэ гэхээр манаас илүү ном байхгүй гэж ингэж одоо ярьдаг байсан хуучны одоо үгүй. Тэгэхээр энэ нь одоо юу хэлээд байна вэ гэхээр маань бол одоо уншаад бүтээгээд чадах юм бол хамгийн одоо хүчтэй одоо ийм одоо тарин ном юм байна гэж ингэж одоо хэлээд байгаа юм. Тэгээд майны одоо энэ 6 үсгийг ч гэсэн одоо шинжлэх ухааны талаас ч гэсэн одоо янз бүрээр одоо батлсан байдаг.
Тэр одоо юу гэж батлсан юм бэ гэхээр одоо үгний инерц энерги одоо шалгадаг төхөөрөмж одоо тоон системээр одоо төхөөрөмж зохиогоод энэ майны одоо энэ холбоо энэ үгийг ингээд хэлэхэд одоо тэрний инерц энерги нь одоо азоны давхрахыг хүртэл одоо цоо татах хэмжээний ийм одоо хүчийг одоо агуулд юм байна гэж ингэж одоо ярьдаг. Зуны ихэнх сарын шиний 12, 13, 14, 15-нд Дич Нарвжуулын хэдий лам нар хөдөө орон нутгийн лам хуургууд хурамчулж 3 өдөр майны нэх хурал хурж байна. Энэхүү хурал өмнө майны байдлын хүмүүсийн тарныг дүнчруудаа 72 цагийн турш уншиж бэлтгэсний дараа лам нар улаан уулаа тахиж лус савдгаа байрлуулах юм а. Иргэд энэхүү майн хөгжөө хурал даган байх боломжтой бөгөөд цагаан ол идэж өөрийгөө бэлдэж ирэхийг сануулж байна. Майн бол бурхны дээд зарлих. Мах бол одоо Монгол хүний хамгийн сайн хоол. А тэгээд юуны дагуу манайхны майны хурлыг өвгд маань 70 хэдэн жил хурж байгаа 70 хэдэн жил завсарцсан. Дахиад 93 онд хураад дахиад 20 хэдэн жил завсардаад одоо энэ хурл дахиж эргэж сэргээж байгаа. Энэ хурл сэргээгдэх нь манай энд тэр майны үрэл нисчээсэн тийм төвхтэй тийм жинлэвтэй газар уран кийт. Тэгээд юуны дагуу бид нар энийг ядан чадан одоо урд сонссон багш нараас сонссон үтсэн гарснаа цуглуулад одоо урд энтгээс түүнийхээ үрлийнхээ бүх хэрэгслийг залж ирээд бүх юмаа одоо бэлдээд хийж байгаа. Тэгээ энэ хурлд хурснаар маань хурснаар зөвхөн одоо хүмүүс маань туулахар зэрэг нэг одоо ямар ч гэдэм бурхан бол ажилд тоолдог гэж боддог. Маань бол одоо насан нурцах, саад варчад арилах, гентийн нөхөл усал аваар арилах. Тэгээд өөрөө тэр бурхан ном талаас манай лам нар сая ярьсан. Ер нь тэгээ бүх ач тус маш их байдаа. Тэгэхлээр бүх хүмүүс одоо энд хоёр олж өгөл хоёр эрхтэй бол тиймгүй бол нэг эрхтэй бүх энэ бүх ард түм маань энд маанд өөрснөө биеэрээ тоолж буян хийх. Ирж байгаа хүмүүсийн бол тоог авах. Ирж байгаа хүмүүсийн одоо тэр тоолсон тоог нь бид нар тусд нь хүн явж та хэдэн эрх маань тоолов гэж одоо тоог нь авах юм. Тэгээд энэ хурлд бүх хүмүүс сайхан өөрснөө бие байлдаа цагаан хоол идээд өнөөдөр 2 цагаас эхлээд маламдар байна бүгдээр цагаан хоолнд орно. Тэгээд ирж энд маань тоолж байгаа хүмүүс ч гэсэн одоо 3 хоног сайхан цагаан хоол идээд биедээ өөрснөө маань тоолох юм. Тэгээд 3 хоног маань туулаад 15 шинэ 15-нда бурхан багшийн чогоо хураад 15-наас хойш өдөөс хойш улаан уулаа тахин улаан уулаа тахиа. Тэгээд тэр 3 хоног маань тоосныхаа тэрний аршаа нүрэл тэр бүх юмнуудаа уул лус савдаг нуур цойрм булаг шантуудаа хийдэг ёстой. Үүний дагуудаа бүх юмсыг үйлднэ. Тэгээд одоо бүх артын маань энд бирж биеэрээ буян хийгээрэй гэж уриалах байна. 8 түм 4000 номын цогцос бурхны зэрлэг энхүү майны 6 нүсэгт байдаг учраас сүсэгт нь олон энэ хуралд идэвхтэй даган байсаж майн хөгжөөж буян хураахыг Ус аймгийн лам нар уриалж байна. Дараагийн мэдээ. Хуулийн цаасны дагуу автоболн өөрөө явуугч тээврийн хэрэгсэл эзэмших жил болгоны 6 сарын 1-ээс өмнө орон нутгийн дугаартаа бол 2 төрлийн, Улаанбаатар хотын дугаартаа бол 3 төрлийн татвар төлөх ёстой байдаг байна. Монгол улсын автоэврийн өөрөө явуугч хэрэгслийн алтан татврын тухай хууль, агарын бохирдлын төлбөрийн тухай хуулийн дагуу автоэврийн болон өөрөө явуугч хэрэгслийг эзэмшиж байгаа хувхэн хуулийн этгээд алтан татвар төлөх ёстой. Тэгвэл хуулийн зааснаар хувхэн автоэврийн болон өөрөө явуугч хэрэгслийн алтан татврыг жил нэг удаа тухайн жилийн 6-р сарын 1-ний дотор төлөх үүрэгтэй бол алтан байгууллагын нэгж эхний хагас жилээр алтан татврыг төлөх ба жилийн алтан татврыг урьдчилан төлөх боломжтой гэж заасан байдаг байна. Орон нутгийн автоэврийн өөрөө явуугч хэрэгсэл эзэмшигч нь 2 төрлийн татвар төлдөг бол Улаанбаатар хотын номертой буюу автомашины дугаартай эзэмшигч 3 төрлийн татврыг төлсөн байх шаардлагатай байна. За, Ус аймгийн автоэврийн төвийн хотоо орны зөрчих тээвэр, улс орны зөрчих тээвэр, орон нутгийн зөрчих тээвэр, ачаа тээвэр, шүүдэн тээвэрлэлтийг зохицуулан зохион байгуулах үүрэгтэй байгууллага. За, мөн тээврийн хэрэгслийн техникийн хяналт үзлэг хийх. За, мөн тээврийн хэрэгслийн бүртгүүл хөтлөх улсын дугаар олгох, за, мэрэгсэн жолоочийн шалгалт авах, үнэмлэх болгох зэрэг үйл ажиллагаа явуулдаг байгаа. За, жолооч тээвчт маань тээврийн хэрэгслийн бүрэн бүтэн байдлыг хангаж, татвараа төлж, албан зүйн даатгалыг төлсөний дараа тээврийн хэрэгслийн үйлчилгээнд хамрагдана. Тийм учраас жолооч тээвчт маань заасан хугацаанд
үзлэг оншлогонд хамрагдахыг бас хүсэж байна. Тэр өөр болон өөрөө явах хэрэгслийн албан татварыг бол иргэн одоо 6 сарын нэгнээс өмнө бүрэн төлж дууссан байх ёстой. Хүмүүс нэг ташаа ойлголт байдгийн өмнөх оны одоо 7 сарын нэгэнд ч юм уу тухайн сарын одоо тэдэн төлсөн байгаа. Тэрнээ үрчиж дараа жилийнхаа татвар төлнөсөй ойлголт байдаг. Тэр нь бол буруу ойлголтой. Хуулиараа бол яг одоо тухайн оны 6 сарын нэгнээс өмнө бүрэн төлж үүссэн байх ёстой. Автовер өөрөө явж хэрэгслийн албан татвар агаарын бохирдлын төлбөр гэсэн хоёр төрлийн татварыг бол орон нутгийн дугаартай тээврийн гэрэгслүүд төлж байгаа. Улаанбаатар бол буюу одоо төвийн дугаартай тээврийн гэрэгслүүд маань автовер өөрөө явж хэрэгслийн албан татвар агаарын бохирдлын төлбөр авцсан маш ихсны төлбөр гэсэн гурван төрлийн татвар албан татвар төлбөр хураамжийг төлдөг байгаа. А өнөөдрийн байдлаар одоо автовер өөрөө явж хэрэгслийн албан татвар бол 98,203,000 төгрөгийн автовер өөрөө явж хэрэгслийн албан татвар төлөрсөн байгаа. 6 сарын 1-ээс өмнө автоверийн өөрөө явж хэрэгслийн албан татвараа төлөөгүй жолоочийг замын хөдөлгөөнд оролцуулахгүй байх журамтай байдаг нь. Жолооч нар авто хэрэгслийнхаа татварыг төлөө даатгалаа хийлгэснийхаа дараа үйлчлэг онцлогоонд орох боломжтой болдог нь. Дарагмэдэ аймгийн хөдөлмөрийн хилцээс баялаг бүтээгч хуваарийг үйлдвэрлэл эрхлэгч иргэдийг дэмжих зорилгоор энэ оны 12 дугаар сар хүртэл ямар нэгэн түрээс авахгүйгээр үйлдвэрлэл явуулах байраар хангах юм байна. Аймгийн хөдөлмөрийн хилцээс аж ахуй бичил бизнесийг дэмжих хөтөлбөрийн хүрээнд гарууллал эрхэлдэг баялаг бүтээгч иргэн аж ахуйн нэгжүүдийг дэмжих зорилгоор хоёр чигт ямар нэгэн түрээс авахгүйгээр борлуулалт болон үйлчлэгийн авах боломжоор хангаж байгаагаар танилцууллаа. Хэрэв иргэн та гэрээрээ гарууллал болох сувнээр нэхмэл хатгамал, ойдол мужаан сэлбэр гихмэд бусад зүйлсийг хийдэг бол хөтөлбөрийн хилцээст очиж бүртгүүлснээр борлуулалтын цэгүүдээр бараа бүтээгдэхүүнээ ямар ч түрээс төлдгүйгээр зарж борлуулахаас гадна тухайн байран дээрээ үйлдвэрлэл явуулах боломжтой юм. За аймгийн хөдөлмөрийн хилцээс сэргэжүүлдэг аж ахуй бичил бизнесийг дэмжих хөтөлбөрийн хүрээнд одоо Ус аймагта үйлдвэрлэл үйлчлэгийг эрхэлж байгаа хүмүүсийнхаа бараа бүтээгдэхүүнийг түрээс төлөхгүйгээр нэг дороос төлрүүлэн одоо худалдаалах юм боломжийг олгож байгаа борлуулалтын цэгийн үйл ажиллагаа маань Улаанбаатарт одоо хоёр цэг дээр явагдаж байгаа. Эхнийх нь бол хүүхдийн ертөнцийн төвийн хоёр давхарт байрлаж байгаа. За хоёр дахь цэг маань хуучин Аз ууд гутлын дэлгүүр гэж байсан энэ цэг дээр төвлөрч байгаа. За энэ хоёр дахь цэг дээрээ бол бид бүхэн яг гар урлалын чиглэлээр үйл ажиллагаа эрхэлдэг хүмүүсийнхээ одоо бүтээгдэхүүн үйлчлэгийг нэгтгэж одоо нэг дороо судалдаалах юм бодлогыг баримтлан ажиллаж байна. За энэ хүрээнд бол Ус аймагта гар урлалын чиглэлээр үйлдвэрлэл эрхэлж байгаа хүмүүсийг одоо эндэрж хамрагдаач гэж уриалмаар байна. За энд хамрагдсанараа та бүхэн одоо байрны түрээс гэж төлөхгүй за борлуулсан бараа бүтээгдэхүүнээс ямар нэгэн ашиг одоо орлогын одоо татаас бол авахгүй та бүхэн маань одоо цэвэр одоо үйлдвэрлэл үйл ажиллагаагаар орж ирсэн орлого бол өөрийнхөө одоо тухайн үйлдвэрлэл үйлчлэгэд одоо зориулах юм бүрэн боломжийг олгож байгаамаа. Энэхүү хөтөлбөр энэ оны 12 дугаар сар хүртэл үргэлжлэх бөгөөд сонирхсан иргэд хөтөлбөрийн хилцэд хүсэлтэ гаргана. Өөрсдийн бүтээсэн зүйлээ ямар нэгэн зарлаг гаргахгүйгээр зарж борлуулна. Амьдрал ахуйдаа нэмэрлэх боломжтой болж байна. Дарагмэдэ зам тээврийн сайд манай аймагт ажиллахтай хуучин нисэхийн барилгыг автовокзал болгох талаар амлалтаагаа явуулсныг бид өхөн мэдээллийн хэлбэрээр дамжуулан та бүхэнд хүргэж байсан. Тэгвэл засгийн газрын тогтоолоор хуучин нисэхийн барилгыг автовокзалын төв шилжүүлнэ өгсөн байна. 4-р сарын 22-нд зам тээврийн сайд зоригт манай аймагт ажиллахтай хуучин нисэхийн барилгыг 3 сарын дараа автовокзал болгоно гэх хүндхэн амлалтыг өгөө явсан. Тэгвэл энэхүү амлалт нь ажил хэрэг болж тухайн нисэхийн барилгыг балансаас балансад аймгийн автовокзалын газар шилжүүлсэн байна. Энэхүү барилгын засварын төсөв зөрчлийг тогтоохоор сангийн амнаас хүмүүсэрд ажилласан байна. Төсвийг Улсын хурлын хаврын чуулганы төсвийн тодтогт хилцгүүр оруулж батлуулах юм а. Барилгын засварын ажлыг 6-р сар ихэд эхлүүлэхээр аймгийн автовокзалын үндэсний төвөөс төлөвлөжээ. За нийт Ус аймгийнхаар дэргэдэд бас нэг баяртай мэдээд болоход саяхан зам тээврийн яамны сайд маань хөрөлцөж ирж Ус аймагт хөрөлцөж ирж нэг гол асуудал шийдэж өгсөн байгаа. За Ус аймгийн хуучин нисэхийн барилгыг балансаас балансад автоверийн үнцэд шилжүүлж өгсөн. Үүнтэй холбоотойгоор сангийн яамнаас холбогдох хүмүүс маань хөрөлцөж ирж тухайн барилгыг хүлээлцэж балансаас балансад манай автоверийн төв шилжүүлж ирсэн. Инснээрээ хуучин нисэхийн барилгыг стандарт нийцсэн автовокзал төлөх боломж үүсэж байгаамаа. Удад засварын ажил маань утгагүй эхэлнэ. Сангийн яамнаас яг засварын мөнгө гэж тодорхой хэмжээний юм шийдэж өгөөгүй байгаа. Одоо бид нар нөгөө судалгаагаа гаргаад
эцсийн засын засвар орхно гэдгийн төргийн засвар орхно гэдгийг бас бид нэр холбогдох төсвийг гаргаад тэгээд автоөрийн үндсийн төвд мэдээлэн тэгээд тэндээсээ одоо төсвийн дотоод яригдхаар бас төсөв тас тодорхой хэмжээний юм суулгаж өгөх байх. Засвар ажил маань 6 сарын ихээр эхлэх болов гэсэн тийм тооцоотой бид нар одоо хүндрийн мэдээлэл байхгүй. Стандартын шинэ автовокзалтай болсноор тээвэр үйлчлэгээний чанар сайжрахаас гадна хүн болон ачаа тээвэрлэж байгаа хүүхэн албан байгууллагууд нэг дороос үйлчлэгээ үзүүлэх таатай нөхцөл бүрдэн гэж үзэж байна. Дараагийн мэдээ. 1-р 36-д байрлах зөв сонголт бэлэн хувцсны дэлгүүр 1000 фалажийн үнсгэсэн худалдааг энэ сарын 17-наас 20 өдрүүдэд ерд 3 хоногийн хугацаанд зарлаж байна. Та үзэсгэлэн худалдаанаас 1 фалажийг зах зээлийн үнээр 50% хямдруулж авахаас гадна дахин 1 фалажийг бэлгэнд авах боломжтой юм. Зөв сонголт бэлэн хувцсны дэлгүүр өрн 7 цагийн гоёмсог хувцснуудын богцоо задлаа. Үйлчлүүлэгч та бүхэн тус дэлгүүрээс эрэгтэй эмэгтэй төрөл бүрийн хувцсыг сонгон авах боломжтойгоос гадна өнгө арч нарын өргөн сонголтод дахин давтагдшгүй палашнуудаа сонгон авах боломжтой юм. Мөн мөнгөн хонхны баярыг тохиолдуулан цууны болон гоёлын 1000 палашны үйлчлэл удаатай 5 дугаар сарын 17-ноос 20-ны хооронд ерд 3 хоног зарлаж байна. 1 палаш 50% хэмдрүүлж авахаас гадна дахин нэгийг сонголтоо хийн авах боломжийг олгож байна. Бид нэ одоо анхны хоёр болоо бид нар энэ зөв сонголт гэдэг дэлгүүрээсээ фалаж сонгоо явж гин. Энэ болохоор хямдрал зарлцсан нэг фалажийн үнээр 2 фалаж авч хагаад тэгээ би эндээс 2 гой фалаж даасан зүгээр их баяртай байна. Та нар ч гэсэн энийгээр ирж үржлүүлээрээ. Үнэхээр давтагдчихгүй фалаж нь зөндөө юм шүү. Бидний насны охтуудын хувьд нэг тийм айдас байдаг л та. Одоо миний өмсөн фалажийг бас нэг өөр охин өмсөе явчих үедээ таарч үедээ гэсэн айдас байдаг. Харин эдний фалажууд нь болохоор нэг завгүй ерөөсөө давтагдахгүй тэргээрээ амар олцоо урхаж байгаа. Тэгээд миний өмсөн фалажийг өөр охин өмсөн гэсэн юм ерөөсөн аялалгүй тэндэн маш их баярлж байгаа. Тэгээд нэг фалажны үнээр 2 фалажтай болсон нь маш их баяртай байгаа. Тэгээд 12 төгсөж байгаа бүх охтуудаа эндээс ирж фалажаа сонгороо гэж уриалмаар байна. Та бүхэн энэ зуны гоёлоо зөв сонголт дэлгүүрээ сонгоовч зөв сонголтоо хийгээрэй. Энэ хүү үзэсгэлэн худалдаа 3 хоног үргэлжлэх учраас охид бүсгүүд та бүхэн яраарэ. Дараагийн мэдээ хүргэж байна. Next Electronics үйл ажиллагаа улам мөргөжүүлэн цахилгаан бараанаас гадна бүх төрлийн тавилгуудыг худалдаж иргэдэд өлчилж эхэллээ. Үүнтэй холбогдуулан хэрэглэгч доортож өгөөж төвийн 2 давхарт нүүн орлоо. Next Electronics зөвхөн цахилгаан бараа худалдаалдаг байсан бол үйл ажиллагаа үргэжүүлэн тавилга худалдаж эхэллээ. Үйл ажиллагаа үргэжүүлсэндээ холбоотойгоор хэрэглэгч доорт нь өгөөж төвд нүүн орлоо. Мөн задгаа талбай 30 хүртэл хувийн хямдралтай улдаагаар ердөө 5 хоног зарлаж байна. Нийт усчууд энэ өдөр миний дэвшүүлээ. Манай Next Electronics Улаангомд 79-ны салбар дэлгүүрөө нээгээд 18 сарын хугацаа өнгөрлөө. Энэ хугацаанд манайхаа сонгоо хүчлүүлсэн эрхэм хэрэглэгч та бүхэндээ баярлалаа. Үүнээс гадна манайх Next Electronics гадна Мэйбл Таун гээд дэлгүүрийн дэлгүүр үйл ажиллагаа явуулдаг байгаа. Тэгээ уус нутгийнхаа хэрэглэгчдийн хүсэлтээр манай Next Electronics үйл ажиллагааг улам өргөжүүлнэ. Тавилга 19-ний эрхтэйгээр оруулж ирэх худалдаач эхэллээ. Энэ бүхэнтэй бас холбогдуулна. Манай Next Electronics уус салбар маань хэрэглэгчтэй улам ойртно. Захын ард байрлах өгөөжтэйгээ 2 дугаар тавхарт шинээр нүүн орлоо. Манай шин салбар шинээр нээгдэж байгаатай тохиолдуулна. Зөвхөн усчуудаа 5 хоногийн хугацаанд задгаа талбай нь 30 хүртэлх үеийн хямдралтай худалдааг хамгийн том бэлэг урамшуулалтаагаар бас та бүхэнд хүргэж байна. За манад электрон бараагад бол тавилга орж ирснээр та бүхэн нэг дороос гэр ахуйн цахилгаан уран бараа болон тавилга нэг дороос бүгдийг авах боломжтой юм аа. Үүнээс гадна та бүхэн бүх банкны лизингийн үйлчлэгийг авах боломжтой. Манай нээлттэй худалдааны 5 хоногийн хугацаанд та бүхэн газар дээрээс бас банкны лизингийн үйлчлэгийг авах боломжтой байна. Та бүхэн дурын нэстэн худалдаж авснаар хүссэн зурагтаасаа 50,000 төгрөг хямдруулж авах боломжтой. Мөн та хүссэн 32 инчээс эхлээд 65 хүртэл хүссэн зурагтаа худалдаж авсан тохиолдолд бас дурын нэстэн гээсээ 50,000 төгрөгийг бас хасаж авах боломжтой. Харилцан ийм хосолсон тийм урамшуулдаг манай хамт олон та бүхэнд хүргэж байна. Үүнээс гадна манайх Next Collection шинэ урамшуул зарлсан байгаа. Та бүхэн дэлхийн тэргүүлэгч брэндийн 200 гаруй ширхэг бараа бүтээгдэхүүнээс худалдаа авалтын тооноос хамаар нэмэлт бэлэг урамшуулдаг бас зарлсан байгаа. Ингээд та бүхнийг олон олон бэлэг урамшуул surprise та бүхнийг хүлээж байна. Та бүхэн ердөө 2016 оны 5 сарын 16-наас 20-ны хүртэл ердөө 5 хоногийн хугацаанд 30 хүртэлх үеийн хямдралтаар бараа бүтээгдэхүүнээ хамгийн өргөн сонголтоор ирж авахыг та бүхнийг хүсэж байна.
шин шинлэг бүхнийг Next Electronics-аас. Гэр бүлтэй хамгийн тохиолдлыг дулаахан таатай өрөмсөлтийг бүрдүүлэхийг хүсэн эрх мэрэглэгч та бүхэн Next Electronics-ийг зорж сүүлийн үеийн загвар хийж бүхий эдгээр бат бөх чанартай дэлхийн олон улс орнд таашаагдсан брэнд төвлөгүүдийг хямдруулсан доод үнээр авах боломжийг тус компани хамт олон олгож байна. Хэсэгт нэрклэн сурталчилгааны дараа MBC News мэдээлэл хөтөлбөр үйлчлэгийг хүлээж авсан нь.